За, өдрийн мэнд, найз нараа. Хөл хорионд байж байгаад гадуур хоол идэхгүй байж одоо л нэг гэр бүлээрээ найз нартайгаа хоол идэхээр Терраса Веранда гэдэг ийм хоолны ресторанд орж ирээд ийм гоё peppercorn steak гэдэг ийм стейк захиад ингээ бас найз нартайгаа хамт ингээд манай эхнэр гээд нэг бүсгүй байгаа юм аа энэ. Сайн уу, миний хайрт? Гараад гоё өдөр бүгдээрээ. Тий. Ямар хоол юм, миний хайрт? Энэ юу юм? Миний дээр seafood risotto. Seafood risotto-г манай эхнэр захиалсан юм байна. За, манай найз нар бол дундаа нэг юм гоё загас магастай ийм паста захисан юм байна. Ингээд гоё шөл авч байгаа юм байна. Бид нар бас ингээд цагаан вино ууж байна. Ингээд Terraza Veranda гэдэг ресторан болвол Монголын хамгийн мундаг хоолны одоо газар юм байна. За, энд бол одоо маш олон хүн байгаа. Бүгдийг ингээд авч болохгүй. Гадаа тэнд гаднаа ингээд зундаа суудаг юм байна. За, ийшээ бол ингээд зөндөө хүмүүс бол байна. За, ингээд наашаа эргүүлэхэд одоо миний бие байна. Сайн уу, найз нараа. За, ийшээгээ ингээд явхаар Улаанбаатар хот ингээд харагддığım байна. За, энэ ингээд Зайсанд байдаг нөгөө Зайсан Square гэдэг дээр байдаг Терраса гэдэг ресторан юм байна. За, веранда гэдэг нь нөгөө хотын төвд байдаг ийм ресторан байгаа. Тэгээд Монголд бол одоо хоолны соёлоор тэр тусмаа одоо Медитерраниан буюу одоо юуны хоолоор ямар юм бэлээ? Газрын дундад тэнгисийн Итали, одоо Грек ийм хоолоор бол одоо Монголдоо тэргүүлдэг юм байна. За, тэгээд найз нараа, би одоо энэ хоолны газрын нэр мэрийг яагаад хэлээд байгаа гэхээр эртээр хоол идсэн хоолны минь одоо рестораны нэрийг хүмүүс асуугаад ямар хоол идсэн, ямар ресторан хаана байдгийг ингээд асуугаад би одоо тэр хүмүүст хариулах гэж бас их зовсон. Яагаад гэхээр олон зуун хүн захиа бичдэг болохоор тэр болгон хариулж чаддаггүй. Тийм учраас нэг мөсөн ярьшиг энэ рестораных нь тэр нэр мэр ус хаана байдгийг хэлчлээ шүү. За, ингээд одоо энэ тэ Терраса ресторанд, веранда ресторанд хоол идье гэвэл Медитерраниан буюу газрын дундад тэнгис, Грек, Итали, одоо Испани хоолууд байдаг ийм сайхан хоолны газар Монголд одоо хоолны соёлыг нэвтрүүлээд 20 гаруй жил болж байгаа Монголын одоо хамгийн сайн хоолны газрууд энд байдаг юм байна. За, ингээ миний найз нар зав чөлөө гарвал энэ одоо гоё гэнэ үү, үнэтэй гэнэ үү, сайн гэнэ үү, одоо энэ хоолны газар ирж хооллож байгаарай. За, миний хоол хөрөх гээд байгаа учраас би энэ лайвыг зогсоолоо. Ингээд бүгдээрээ тий өдрийг сайхан өнгөрүүлээрэй.